Цагдаагийн сүр чуулгын дуучин Бидья. Хөх Монголын нутаг шинэ цомгийн баяр уран бүтээлийн тоглолт. Цээл сайхан хоолойгоороо цэрэг эх орон ижий аав элгэн нутгаа магтан дуулна. Тоглолтод Монгол Улсын гавьяат жүжигчин Батсүх, Уянга, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Амаржаргал, Мөнхтөр, Төмөрсүх, Жавхлантөгс, Долгормаа, дуучин Амарболд, Дарханбаатар, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хөөмийч Цогтхэрэл, уран нугараач Нянгэрэл, хөтлөгч жүжигчин Галбадрах, цагдаагийн сүлд чуулгын үлээвэр найрал хөгжим, бүжигчид, Монгол онгод хамтлаг оролцоно. Тоглолт Цагдаагийн сүлд чуулгын концертын танхимд 2016 оны 3 дугаар сарын 16-нд 18 цаг 30 минутаас.